Хайцга. Өнөөдрийн байдлаар, яг одоогийн байдлаар Hollywood дах хоёр залуугийн амьдрал нь нэр хүнд нь жоохон унж байна. Нэг нь сайн талаараа унж байгаа, нөгөөх нь муу талаараа унж байгаа. Сайн талаараа унах нь ч гэж одоо юу байх вэ тээ. Ямар ч зүйл ингэдэг амар шуугаан болж байна. Тэр нь хин бэ гэхлээр Will Smith болон Justin Timberlake. За бүгдээрээ Will Smith-с эхлэе. За Jada Smith буюу Will Smith-ийн эхнэр 2023 оны 10 сарын 17-нд буюу 2-3 оны өмнө Worthy гэх нэртэй юм номоо одоо олон нийтэд гаргасан байгаа. За тэгээд энэ номон дээр болохоор Will Smith-тэй гэрлсэн гэрлэлтийнхаа тухай rapper Tupac-тай одоо талигач Tupac-тай нөхөрлсөн нөхөрлөлийнхэн талаар одоо гих мэдчлэн зүйлийн талаар юм ярьсан хуваалцсан тэм ном байгаа. Хүмүүс болохоор энэ дээр Jada-г бүр амар буруутгаж байгаа, хүмүүс амар их Will Smith-ийн талд орж байгаа. Яагаад вэ гэхлээр одоо Jada ингээ Will Smith-ийн чар тэгээ өөрийгөө промоутлаад байна. Өөрийгөө амар од болгоод байна. Анхаарлыг өөр дөрөө татаад байна. Өөрийнхөө одоо амьдралыг өөрийнхоо юм өд чадахгүй болохоор Will Smith-ийг амар их ашиглаад байна. Гих мэдчлэн ер нь Will Smith-ийн талд орж илээ. Тэг зарим нь бүр ингээд арай боловсон Amber Heard юм уу да энэрэг бүртгэсэн байсан. За тэгээ 2022 оны Oscar дээр Will Smith Jada Smith-ийг өмөрөөд одоо эхнэрийн өмөрөөд Chris Rock-ийг алгацсан байгаа шүү дээ. Тэгээд тэгсэн чинь алгатчаад тэгвэл төвчтийн судлаас миний их нэрийн нэрийг над хараал ийцэн амнаас хол байлга гэд бүр ингээи 2-3 удаа давтаж хилдэж штэ ойрлоод. Тэгээд тэгсэн чинь манай Will Smith шар деми Крис Рокийг алгатсан юм шиг байна. Яагаад вэ гэхлээр Jada Will 2 салаад 6 жил болж байгаа гинэ. 6-7 жил. 16 салсаа одоо 2023 гэхлээр 7 жил болж байгаа. Тэгээд энэ хоёр бибинийгээ ихнэр нөхөр гэж дуудаагүй амар удцсан гэсэн. Хамт амьдрахаа болоод удцсан. Тэгээ ер нь ал яг юм бичиг баримтаараа л ингээд гэрэлсэн байгаа болохоос ш бусад бүх зүйлээрээ ингээд тустаа хол байгаад ингээд 7 жил болсон байна. Тэгсэн чинь Will Smith баг те зүгээр ингээд за танихгүй хүн цаашийн зүгээр хөндлөнгийн хүн гэх юм ч бас цаашийн те эхнэр гэж ингээд шал тэгээ бас демийн цаашийн ялгцсан одоо зөв ч юм уу буруу ч юм уу. Jada Smith in Worthy гэдэг номон дээрээ салсан тухайгаа ярьж байгаа байхгүй битэр ингээд салаад амир удцсан. Туста байгаад удцсан. Бичиг баримтан дээр л гэрэлсэн гэж байгаа болохоос би тэр гэрэлсэн осуучиг байхад болоод 7 жил болсон байна гэж ярьж байгаа байхгүй юу. Тэгээд Jada ч гэсэн яг Will Smith-ийг те миний одоо их нарийн нэрийг харалт замнаас хол байлга гэж хэлхийн сонсоод амар шоконд орсон гэсэн. Би тэр ягаад гэвэл би нэг их нар нөхөр гэж дуудаагүй амар удцсан. Тэгсэн чинь намайг их нар гэд тэгсэн өмөрсөн гэд. Тэгээд тэгсэн чинь хүмүүс ингэдэг Will Smith зүгээр шал хэрэггүй хүний төлөө тэгээ нэр ингээ нэр хүндээ барцсан байж тэгээд яг тэгвэл Will Smith одоо энэ алгадалт гэдэг энэ услаас болоод амар их хохирсон. Тэгээ дахиж Оскар дээр очих хэрэггүй болсон. Оскараас бандуулсан. Тин яг тэгвэл одоо Оскар ч ингээл амар том арга хэмжээ байгаа штэ. Тэгээ тэрний одоо маш том өнөц зүйлүүдийн нэгийг Will Smith зөрчичээд байгаа байхгүй юу? Энэ хоёр маань 1997 онд гэрлсэн. Тэгээд баг ингээ 20 жилийн гэрлэлт нь ингээд 16 онд ингээд ингээд үгүй болсон байна. За шалтгаан нь болохоор яаж богинохон орчуулахыг бол мэдэхгүй нэ юу. Одоо ингээд ихнэр нөхөр хоёр угаасаа ингээд хоёр өөр хүмүүс байгаа шүү дээ. Ингээд өөр хүмүүжлтэй, өөр үзэл бодолтой, өөр сонирхолтой, өөр авиртай, өөр төсөөлтэй, мөрөөдөлтэй. Тэгээд ин өөр байгаагаа би бидэд тааруулж болдог шүү дээ. За би чиний энэ зүйлэн зөвшөөрье. За би энийг өөрчлөе гэд. Тэгсэн чинь энэ хоёрын өөр байгаа байдал нь бүр ингээд тааруулж болохооргүй байсан болохоор салсан гэсэн. Одоо хинэгнийх нь буруу байгаагүй, хин ч юнд буруутай биш. Гэтэрхи өөр ингээд зөвш ингээд бүр нийлж чадхааргүй өөр зан авиртай, өөр бодолтой хүмүүс исэн болохоор салсан. А тэгээд дээрэс нь Jada Smith амир хайрлуулахыг хүсдэг байсан. А тэгтээ Jada өөрийгөө хайрлах чадахгүй байгаа үед энэ нь ердөөсөө боломжгүй зүйл байсан гэсэн. Би өөрийгөө хайрлах чадахгүй хад би яаж хүнээс ингээд хайрлуулах гэж одоо хайрлуулахыг хүсэв дээ гэд. Тэгсэн чинь Will Smith-ийн талаас ч гэсэн тийм байсан гэсэн. Will Smith өөрийгөө хайрлаж чадахгүй нэ гэд өөрөө Jada-гаар хайрлуулахыг хүсдэг байсан гэсэн. Тэгэхээр хоёлаа нэг юм багада травматай гэмж бас хайшаан дээ нүгэл нэг травма гэдэг амир түгэмэл болцоог ашиглаад өөртөө хайрлах цураагүй хүн хүнийг хайрлна гэж байхад дээ. Хүнийг айгүй буруугаар хайрладаг аа. Ингээд нэг тийм үг өгдөө штэ. Яг тийм л байсан юм шиг байлаа. Би яг одоо Jada-гийн тэр амных нь хэсгээс ингээ харахад тэгээд дээрэс нь энэ хоёрын нөгөө өөрөөр байсан гэдэг зүйлд нь одоо ингээд Will Smith, Jada Smith гэдэг нь хоёр хүнд чинь ингээл за гоё ад жаргалтай гэрлэлт, гоё гэр бүл яг ийм л байдаг байх та гэдэг юм төсөөлөл байгаа шүү дээ. Тэсэн чинь энэ төсөөлөл нь бас хоёр өөр эсэ гэсэн шал хоёр өөр. Тэгээд нэг гих мэдчлэн явсаргаад ер нь салсан.
Will Smith амар гоё гэр бүлийг шал өөрөөр төсөөлдөг, Jada шал өөрөөр төсөөлдөг. Энэ хоёр мань голдоо зөвшөлтөд чатаагүй гэсэн үг. Тэгэд энэ хоёр мань одоо хүүхдүүдэд бодоод, одоо нэр хүндээ бодоод, хил амаа бодоод ч гэх юм уу, яг гэрлэлтийн одоо баталгаагаа салгаагүй, а тэгтээ бус зүйлээ салгасан. Гэрлэхийнхаа өмнө би нөгөө өмнөх бичлгүүд дээр prenup гэдэг зүйлийг зөндөө ярьжсэн шүү дээ. Гэрлэхийнхаа өмнө prenup agreement гэдэг зүйл дээр гар үүсгэж зурхан ба салсныхаа дараа одоо ингээ хөрөнгө мөнгө хувааж авдаг. Тэгээд нэг нь одоо буруутай бол буруутай хүн нь буруу гүндээ одоо нөхөн төлбөр олгодог тий. Хамт амьдэрчсэн байшингаа заруул ингээ хоёр хувааж авна. Үр зөлийн ингээ хоёр хувааж төлцөн гих мэт иймэрхүү залтуудыг заасан юм зөвшөлтэй юм байна л да. Тэгээд Will Smith болон Will Smith-ийн багийнхан нь Jada Smith-тэй prenup ингээ agreement хийх үү гэдгсэн чинь Jada Smith айгуу дургуутсан гэсэн. Нэг талаасаа зүг заяа юу? Дөнгөж гэрлэх гэж за салуул яах вэ гэдэг яриа ярих айгуу муухай. Тэгээ Jada Smith хэлэхдээ болохоор Jada эхлээчгүй байж битэрийн төгсгөл ямар байх бол гэдэг юм төсөөлттэй байх юм бол гэрлж яах юм бэ? Тэ уг нь хизээ салахгүй гэж бодож гэрлэх байдал салжуул гэдэг юм байл гэрлэхгүй гэдэг тиймэрхүү яриа болсон юм элэ. Тэгэд Will Smith ямар ч эргэлзээгүйгээр Jada-гийн сандыг бүлээн зөвшөөрөөд тэ за тэгвэл нэрээ тгийа prenup гэдэг зүйлийг хийхгүй байя гэд. Тэгээд энэ хоёр маань ингэ гэрэлсэн байна. Тэ prenup agreement-гүй. Тэгэхээр одоо энэ хоёр салаагүй юм чам. Тэг хэрвээ салсан бол яг Will Smith ингээл одоо бүх зүйлийг авахынч бас аашин тий. Тэг мэдээгүй. Тэгэд нөгөө нэг Оскар дээр нөгөө Крис Рокийг ингээл алгацсан чи хүмүүс ингээд одоо гайхаж байхгүй юу? Тэг ихнэр бишээж ихнэр гэж дуудаагүй 6-7 жил болчоод яагаад тэгвэл миний ихнэрийг гэж ингээл өмөрч Крис Рокийг алгацсан юм болоо гэдэгчээсэн. Магадгүй Will Smith бутад Jada-гтай ингээл үрхийг за үрхэхэн чаашаа те бусад ингээл холбоотой болох асуужиг болохыг хүсээд ингээд Крис Рокийг алгадчихж байгаагаараа Jada-тай сэтгэн жагаан биш үү? Jada гүдчихж байгаа юм биш үү? Jada руу хандарч байгаа юм биш үү гэдгийгсэн байсан. Тэгээ бас нэг таамаг нь болохоро Will Smith Jada Smith хоёрыг салсан гэсэн сургал явсан байна л да дээр үед. Тэгээ гэсэн чинь тэр сургалын дараах нь Крис Рок Jada руу залгаад хоёлаа болзоонд явъя. Тэгээ чи надад ингээд таалагддаг гэд нэг тиймэрхүү яриа болсон гэсэн. Тэгээ дараа нь энэ сургал худлаа байсныг мэдээд Крис Рок Jada-гаас ингээд уучлалтгүйсэн гэсэн. За ингээд буруу ойлголцсон болсон байна уучлаарай гэ. Тэгээ тэр үедээ энийгээд өнгөрсөн гэсэн. Энэ түүхийг ингээд сөхөж гаргаж ирж байгаа байхгүй юу? Сөхөж гаргаж ирэх бишээ. Jada Smith өөрөө номон дээр ярьсан байгаа байхгүй тэр зүйлийг. Тэг хүмүүсүүд энтэй нь холбочилээ. Will Smith магадгүй Jada-гаас тэг Крис Рок манай ихнэрлүү ингээд хандардаг байсан юм байна гэд. Тэг тухайн үед ингээд уур нүрсжээд би тэргийг илэрхийлж чадаагүй монголчууд бол ингэдэж штэ таарлсан газраа зодноо модноо гэдэг ч юм уу те яг тийм Will Smith дотроо занцсан байсан тэгсэн чинь ингээд Крис Рок тиймэрхүү юм хэлээд те Will Smith ингээд өдөөгөөд нөгөөний дургу байсан те угаасаа Крис Рокийг нэг үддэггүй байсан тэр сэтгэлийн өдөөгөөд тэгэд ингээд алгадах одоо бараг шалтгаан байсан гэх юм уу хүмүүс бас тэгэж бодчих илээ. А рекламын хэсэг. Энэ хүү бичлэгийг би OneXBet-тэй хамтарч хийж байгаа. OneXBet дээр миний Ruby1 гэсэн промо код байгаа. Энэ промо кодыг ашиглаж та шинэ хэрэглэгч болж бүртгүүлж байгаа тохиолдолд эхний депозит буюу орлогоо 100% бонус болгон авах урамшуулалттай байгаа. Өөрийнхөө дуртай SAX хөл бөмбөг OK гэдэг ч юм уу. Тэгээд Counter Strike, Dota 2, Mobile Legends, PUBG гэдэг төрлөө иймэрхүү тоглоомд дээр бет тавьж болох ийм сайт байгаа. Тэгээ Монголоос гэх юм бол одоо нэлийн шугам тарж байгаа IC гэдэг баг дээрээ бас тэмцээн уралдаанд орохт нь бет тавьж болно. Одоо ийм спортын тоглолтууд дээр бет тавихаас гадна зөвхөн олон тоглоомнууд байгаа. Энэ тоглоомд донд болохоор Crash гэдэг нэртэй тоглоом байгаа. Буужин хөөрхийн хэрээр тоо өсөөд тэгээ буужин хизээж хамаагүй дэлбэрдэг. Тэгээ та жишээ нь 700 төгрөгөөр боцоо тавилаа гэж бодход буужин 3 дээр явж байвал та хэрвээ take winnings гэдэг товч дээр буужин дэлбэрхээс өмнө дарж амжуулсан зогсоосон тоон дээрээ та тэр мөнгөө өгүүлж авах боломжтой. А тэгтээ дарж амжаагүй тохиолдолд та тэр бонус тавьсан 700-аа магадгүй бүр 700 мянга ч юм уу алдах боломжтой. Тийм болохоор маш том эрсдэлтэй гэдгээ тооцоолж энэ тоглоомыг сонирхож үзээрэй. Тэгээд заавал нэмэх 18 байж бүртгүүлэх ёстой байх шүү. Тэгээд амжилттай ийм амар ганц хохирол болох үс мөнгөнд дүнгээр ердөөс тоглож чадахгүй шүү. Тэгээд бичлэгээ одоо үргэлжлүүлээд үзнэ үү. Би яг Will Smith, Jada Smith хоёрын харилцаа болон тэр Оскар дээр болсон алгадалт тэгээд яг тэр Jada Smith ингээд яаж Will Smith-ийг араар тавьж исэн, өөр рэпертэй ингээд холбоо тогтоосон тэр харилцаа марилцаа гэд тэр бүгдийн дэлгэрэнгүй ярьсан бичлэг байгаа. Тэрийг сонирхол орж үзээрэй. За тэгээд Крис Рок ч Оскар дээр ингээд Jada-гаар ингээд тоглосон шүү дээ. G.I. Jane киноны 2 дугаар анги дээр чамаа кармарена гэд. Тэгээд G.I. Jane гэдэг кино нь болохоро бараг л орчин үеийн муулаа. Тэ манай Demi Moore гэж үжигчээ тоглолдог. Эмхтэй байж эрэгтэй хүн болоод ингээд цэргийн одоо альбом ингээд явж байгаа. Тиймэрхүү кино. Тэгээд
үсээ усаад эрэгтэй болж байгаа. Тэгээ Jada болохоро нөгөө alopecia гэдэг юм ус халдралтын тэгээ им стресс нервийн удамшлын гаралтай ч юм уу олон хүчин зүйлс болдог юм өвчин тусаад тэгээд өвс нь ингээ унаад ингээ халдсан болсон. Тэгээд тэгсэн чи яг тэр өвчнөр нь ингээ доогдох үеж байгаа юм шиг өчөө угасаал халдсан юм чаа. GIJ киноны 2 дугаар ингээ тоглолцохоо гэсэн утгаар ингээ жок хийсэн. Тэгсэн чи ингээ яг тэр бичлэгийг хэдүүлээ бүр ингээ санаад эргэж ингээ ухраад үзэх юм бол Will Smith яг тэгэд жок хийж чадна гэе инээж исэн. Jada, I love you. GIJ 2 can't wait to see it. All right? Син чи Will Smith-ийг инээж явах үед Jada ингэдэг нүдэн ингэдэг ингэдэг хэвгүй юу ингэдэг eye roll гэж хэлдэг штэ. За зайл зайл гэж байгаа юм шиг ингэдэг. Тэгсэн чи Will Smith ууг нь инээжсэн ирнэ. Гинт босоод ингэ алгацсан штэ. Тэгээд хүмүүс гайхаад тэгээд тэгсэн чи Jada болохоро Jada-гийн хэлж байгаа гэж аахгүй юу. Ингээ би нүдэн ингэдэг roll хийсэн чи Will Smith миний тэр царайны хувирлыг хараад тэгээд надад амар муухай байна гэдгийг одоо мэдээ тэгээд босоод намайг хүмүүс алгацсан гэдэг гэж аахгүй юу. Тэгсэн чи зүгээр нэг юм царайны хувирал Will Smith-ийг одоо тийм зүйл хийлэхэд хүргэсэн гэж тэгж ярьсан бэлээ. Тэгээд тэгсэн чинь тэр царайныхаа хувирлыг тайлбарлаж байгаа хгүй юу? Миний тэр царайны хувирал уг нь юу гэдэг нь намайг ямар амар муухай хийчихвээ, хөгийн овшвээ гэсэн тийм царайны хувирал байгаагүй. Alopecia гэдэг одоо өвчтэй хүмүүс дундаас ингээд над шиг ингээд зүгээр сууж байгаа хүмүүс нь байгаа. А тэгтэл надаас долоондоор бүр ингээд амар хэцүү нөхцөл байдалд яг энэ өвчнөтэй тэмцээд явж байгаа хүмүүс ч байгаа. Бүр илүү долоондоор өвдөж байгаа те. Тэгээд тэр хүмүүсийг бодож ингээд нүдэн гисэн гисэн. Тэгээ түүнээс шиг ингээд жок нь муухай ан гэсэн утгаар ч юм уу те. Амаг амир ингичлээ гэсэн утгаар бол тгээгүү гисэн. Тэгээ Jada гин бас хэлж байгаагаар Will Smith босоод Chris Rock-ыг ингээд алгатахад ингээд Jada бодготоо аа энэ зүгээр ингээд тавилттай зүйл байна. Ингээд угаасаа ийм юм болно гэж ярьсан юм шиг байна гэж бодож исэн гэсэн шокнд ороод Will Smith ингээд буцаад ингээд одоо суудалтаа суугаад тэгээд суудлаасаа Chris Rock руу ингээд keep my wife's name out your beep mouth гэд яг тэгэж ойлгохт нь аа сая жинхнээсээ алгатчихлаа штэ. Сайн бүх зүйлийг жинхнээсээ болсон юм биштэй гэдгийг ухаарсан гэсэн. Тэгээд Jada яг Oscar үеэр хоёр удаа юм шокин байдалд орсон гэж байгаа хгүй. Нэг нь болохоро Will Smith-ийн амнаас ихнэр те өөрийгөө ихнэр гэж дуудуулах үеийн шок байсан гэсэн. Хоёрдугт нь болохоро амьдрал дотн харилцаагүй ингээ удаж байгаа. Одоо юу гэдэг нь дотн харилцааг даавал юм биш л те. Одоо ингээ хоёр угаас дундаа хоёр хүүхэдтэй мэдээж ингээ аав ээж те гэдэг одоо статустай хүмүүсийн хувьд бол байн гарцж байгаа байх. А гэхдээ яг юм юу гэдэг нь уулзъя, хоёлаа ярилцъя, хоёлаа ингээ гэдэг юм арай өрнөөгөө удацсан. Тэгэд ингээд Will Smith за өнөөдөр ингээд Оскартай, чи надтай Оскарт ингээ хамжих уу гэж залхат нь бас амар шокнд орсон гэсэн. Ингээ гой утгаараа өө намайг урьж байгаа мó гэж тэгсэн гэсэн. Тэгээд тохойд Jada ингэж утсан гэсэн. За Will Smith ингээд намайг одоо ингээ ихнэрийн минь, ихнэр минь ингээ олон хүний дэргэд ингээ өмөрөөд ийм үйлдэл гаргалаа. Тэгээд тэр үед би бас ямар ч үед ингээ Will Smith ингээ гарнаас хөтлөөд байж байгаа хөтө хүн юм байна гэдгийг ингээд ойлгосон гэсэн. Тэгвэл сангээ гэрэлхийнхаа өмнө ингээ нэрч би бид амталт өгч байгаа шүү дээ. Хэцүү цаггүй яасан юм бүх үед ингээ хамт байх орхиж чадахгүй. Хөл битэрийг салах хүртэл гэл ингээ адаа тангараг өргөж байгаа шүү дээ. Тэгээд энэ хоёр мань угаас гэрэлтэй салгаагүй болохоор яг энэ ангаа тангараг нь бас ингээ бодгдсон гэсэн. За нэрэл ингээ бүх үед нь хамт байх хөстэй. Яг энэ үед нь би бүр Will Smith-ийн талд байх хөстэй гэж бодсон гэсэн. Одоо түүхэн ингээл хуваалцж байгаа юм л да тий Will Smith гэсэн тэгсэн яг хүмүүсийн хамгийн шуугсан сэдвэр ярьж байгаа. Гэтэл миний бодлоор бас ингээд гэр бүлийнхаа юмрхүү хувийн харилцааг одоо ингэж олон хүмүүст дэлгэх надад бас айгүй буруу юм шиг санагддаг. Тэг ингээл одоо муудалцчаа салчаал тэг ингээд битэрийн гэрлэлт ийм байсан. Битэрийн дунд ийм асуудал байсан гэл ингээл амар ярьдаг, хуваалцдаг хүмүүсийг талцуулах гэж байгаа юм шиг тэг ингээд ялангуяа Will Smith-ийг бас амар тэнэг байдалд оруулчихж байгаа хгүй юу? Will Smith ихнэр одоо гэж дуудаагүй хүнээ юу гэдэг нь бараг ихнэр одоо биш гэсэн үг хэрэгтэй. Худлаа цаас нэрл ихнэр нөхөр гэж байгаа болохоос салаад 6 7 жил болж байгаа гэр ихнэр нөхөр биш болсон байгаа шүү дээ. Яг ингээд morally бодоод үзэнгүүд Will Smith ингээд тийм ихнэр биш хүнээ ихнэр гэж дуудсан. Тэг хүмүүс ингээд тэнд нь ингээд Ее гэх бүр Will Smith-ийг бүр амар нэг тэгүүлэх гээд байгаа юм шиг Will Smith-ийг амар тэнэг байдалд оруулж байгаа хгүй юу. Тэгээ Jada ингээд яг гом ном гаргамаагаа өөрөө амьдралыг хуваалцмаагаа тэр хүний дур. Гэтэе Will Smith-ийн талаар ярьж байгаа амар тэнэг. Дээрээс нь заяо энэ үйлдэл хүмүүс таалагдахгүй байгаа. Хоёрт Jada Smith-ийн Jada Will хоёрын одоо хоёр хүүхэд байгаа шүү дээ. Willow Smith, Jaden Smith хоёр. Энэ хоёрт бас таалагдахгүй байгаа гэсэн. Хувийн амьдралаа хэтэрхий ингээд
зарлаад байгаад нь ээждээ бас ээжийнхээ одоо энэ үйлдэлд айгүй дургуутж байгаа гэсэн тэгэж штэ. Мэдхгүй надад Jade-г нэр төрүүл таалагдаггүй. За тэгээд Jade-гийн Worthy гэдэг номон дээр бас өөр гарсан зүйл нь Tupac-ийн талаар ярьсан гэсэн штэ. Тэгээд миний нөгөө Will Smith, Jada Smith хоёрын харилцааны талаар ярьж байгаа бичлэгэн дээр яг Tupac болон Jada хоёр ямар харилцаатай байсан тухай ярьдсан. Тэгээд гэсэн чинь Jada Worthy гэдэг номон дээр Tupac-тай одоо дурсамжуудын гэх юм уу Tupac-тай өнгөрүүлсэн дурсамжуудын хүмүүсийн мэдхгүй зүйлийг ярьсан. За 1995 онд Tupac шоронд байх үедээ Jada руу ингээд гэрлэг санал тавьж дахиад битсэн гэсэн. Тэгээд чи над руу ингээд амар хурдан хариу өгөөрэй. Чиний тийм үгүй гэж хэлэхээс шалтгаалж миний ингээд амьдрал одоо амьдрах хүсэл гэх юм уу ширэгт гээд байна гэж битсэн гэсэн. Тэгээд энэ хоёр чи ингээд амар сайн найзууд, амар юм найз бишээ бүр юм төрсэн ах дүү шиг юм бондтой болсон хүмүүс. Тэгээд нэг юм одоо өсөр насны дээрээ нэг үнсэлдэх гэж үзсэн гээд нэгсэн тнийхэн болж өгөөгүй. Тэгээд тэр үедээ л за битэр ингээд романтикаар юм хайр дурлын юм жогтой харилцаатай байх хүмүүс биш юм байна гэж ойлгосон гэсэн. Tupac ямар ч юм гэрлэг санал тавьчихсан тэрэн Jade ингээд одоо үгүй гэд ингээд няцааж исэн. Тэр тухайгаа ирсэн байна. Тэгээд Will Smith ч гэсэн ингээд Jada Tupac хоёрын харилцаанд айгүй ингээд хатаархдаг, хатаарх биш, бараг харддаг байсан гэсэн. Тэгээд нөгөө түрүү хэлсэн шүү дээ Jada өөрийгөө харилж чаддггүй, Will Smith өөрийгөө харилж чаддггүй. Өөрийгөө харилах гэдэгт нь нөгөө нэг өөрийгөө байгаар нүлэн зөвшөөрөх гэж орж байгаа шүү дээ. Тэр өөрийгөө харилдаггүй хүн өөрийгөө хүлэн зөвшөөрдөггүй, өөрийгөө маш их голдог, өөрийгөө бусдад харьцуулдаг. Тийм хүн байгаа. Тэгээд Will Smith яг тэр зан нь яг Tupac-тай өөрийгөө харьцуулж Tupac надаас илүү юм байна гэж Tupac-д ингээ хатаархаад тэ эхнэрийнхээ банк Tupac-тай хардаад өөртөө итгэхгүй болохоор одоо юу гэдэг намайг голоод Tupac-ыг сонгоё явчих үдэ гэдэг нэг ийм хардлт үсээд энэ хардлт нь энэ хоёрын харилцааг амар муухай болгож исэн гээд тэр Will Smith, Jada Smith хоёрын харилцааны тухай ярьж байгаа бичлэгэн дээр ярьсан. Замарц юм лэн. Тэгэд миний хувьд болохоор би яг Will Smith-ийн талд орж байгаа. Тэр яг амар дотны гэж бодож исэн хүний өмөрсөн чи нөгөө хүн ингээл битэр салаад удцсан гэсэн шүү дээ. Битэр би биний эхнэр төхөргөж дуудаад удцсан. Чи намайг эхнэр гэж дуудаад намайг өмөрөөд. Тэг би зүгээр л ингээд нэг царайны хувирал гаргацсан чинь миний ингээд царайны хувирал Will Smith-ийг ингээд өдөөгөөд Will Smith очиод ингээд Chris Rock-ыг алгатцсан гэд. Бараг 20 жилийн гэрлэлтэй ингээд олон түмний дэргэд ингээд гаргаад тэгснэ. Will Smith ингээм амар явгүй одоо 20 жил баг хандсан хана хоёр хүүхдийнхээ аав ингээм амар явгүй байдалд оруулаад тэгснэ ингээд тэр алгатлтын дараа за би л ингээд нөгөө андага тангараа бодоод Will Smith-ийн талд байх ёстой хүн юм байна, гарын хөтөлд байх ёстой хүн юм байна гэж бодсон гэснэ. Шууд ингээм хамаг ингээд амар сонин юмнуудын задлчихж байгаа байхгүй юу? Одоо юу хэрэгтэй байгаа? Үгүй яг мэдгүй би одоо өөрийнхөө үзэл бодлыг бол тулгаагүй шүү заяа. Би яг өөрөө ингэж бодож जैन. Тэгээд та бол юу гэж бодож олно? Би тамдрын бодлыг өөрчлөх гээгүй. Миний бодож байгаагаар ингээл би ингээл бараг амар сайхан хүн болохоор ингээд би амар юм өмөрүүлмэр хүн болохоор тэгээд намайг ингээ хамгаалахгүй байхын аргагүй хүн болохоор Will Smith ингээ 7 жил хоол байсан ч намайг өмөрч хамгаалж जैन. Тэгээ би өрдөөс нөхөр мөхөр гэж бодоаг байхад намайг тэнд ихнэр гэдэг ингээ олон хүний дээр гээд дуудаад тах юм гэж байгаа юм шиг нийт юм амир. Тэгэхгүй жоохон сонин санагдсан. За за ийм байна. Тэгээ бүгдээрээ дараагийн бичлэгээр Britney Spears болон Britney Spears-ийн The Woman in Me гэдэг бас ном энэ дээр гарсан зүйлүүдийн талаар ярий. Justin Timberlake-ийг бас нэлээд байхгүй болгосон билээ. Тэгээд одоо ус хуссан талаар малараа ярьсан. Тэрний тухай бас ярья. Тэгээд баяя.